Барилга эмээ. Сэтгүүр хэрхэн болдог вэ? Барилгын салбарт идэвхтэй үйл ажиллагаа явуулж буй 5,000 аж ахуй нэгж, барилгын салбарт ажиллаж буй 100,000 гаруй ажилтан байдгаас удирдах түвшний 10,000 орчим хүн байна. Эдгээр шийдвэр гаргагчдын мэдээллийг сурвалж нь барилга эмийн сэтгүүл юм. 2010 оноос хойш өнөөдрийг хүртэл 108 дугаарыг уншигчдаа хүргэсэн барилгын салбарын анхдагч мэргэжлийн сэтгүүл билээ. Та барилга эмийн сэтгүүлээс барилгын салбартай холбоотой төр засгийн бодлого шийдвэр, цаг үеийн мэдээлэл, шинэ орон сууц, барилгын материалын үн ханшийн өөрчлөлт, салбарын тулгымдсан асуудалд хийсэн салбарын мэргэжлүүдийн дүн шинжилгээ, сонирхолтой ярилцлага, салбарт шинээр нэвтэрч буй дэвшилтэт технологи, техникийн талаар цогц мэдээллийг цаг алдахгүй унших боломжтой юм. Сар бүр барилга үйл хөдлөлийн хөрөнгийн салбарын онцлог хүнийг дугаарын зочингоор урьж сонирхолтой яриа өрнүүлдэг. Мөн шийдвэр гаргагчдын төвшөнд салбарынхны дуу хоолой хүргэн барилгын салбарт тулгамдж буй асуудлыг хөндөж түүнийг шийдвэрлэх гарц хайдаг төрийн болон төрийн бус байгууллага сургалт судалгааны төвөдтэй хамтын үйл ажиллагааны гэрээ байгуулан ажиллаж барилгын салбарт холбогдох цаг үеийн тулгамдсан асуудал, хууль, тогтоомж шийдвэр зөвлөмжүүдийн талаарх мэдээллийг хүргэдэг билээ. Олон хүний хүч хөдөлмөр шинжилсэн барилгын салбарын онцлог мэдээллийг өөртөө агуулсан барилга эмийн сэтгүүл унших шинэ гар дээр очиход бэлэн боллоо. Салбарын мэдээлэл яг цагт нь хүлээн авч уншаарай. Барилга эмийн